5, 4, 3, 2, 1, тэг. За, баярлалаа. Таны өмнө энэхүү гайхалтай брендийг Монголд анх өөрөөр нэвтрүүлж, анх энэхүү үйл ажиллагааг зохион байгуулж байгаа нэгэн гайхалтай хамтдаа энэхүү тайзнаа тэмдэглэлтээр уран залгаад бэлэн болоод байна. Бид бүхний энэхүү үйл ажиллагааг ёслол өгдөг байж кикүү хэмээн Эко Бьюти салоны захирал Оюун миний энэхүү тайзнаа хүн тэмдэглэлтээр уран залж байна. Хамт авцгаая. Сайн байцгаана уу? Энэ өдрийг олон сайхан мэндийг хүргэе. Ийм олон заал дүүрэн одоо Монголын ирээдүйн төлөөлсөн үсчид та нарыг өөрийнхөө мэдлэг чадварт хувь нэмрээ оруулж суралцах хүсэлтэй байгааг чи харах бахархалтай байна. Бид сайхан байж, бид илүү мэдлэгтэй байж, бид илүү чадамжтай байж Монголын ард түмний үс төс өглөг гоё байна. Тэгэхээр ийм гоё суралцахыг хүсэж байгаа гэж бодохоор үнэхээр сайхан байна. За, Тайха брэнд маань болохоор 50 жилийн түүхтэй 50 гаруй 52 оронд одоо бүтээгдэхүүнээ нийлүүлдэг Европ брэнд байгаа. За, энэ брендийн анхны үүсгэгч хүн бол үсчин хүн байсан. За, энэ хүн маань үсийг ингээд гэмтээд буланууд ингээд түлэгдээд байхаар бодож үзчихээд яавал эрүүл болох уу гэж ууланд гараад одоо ингээд эмийн ургамлууд түүж үзсэн байна. Эмийн ургамлууд түүж үзээд тэр эмийн ургамал ирээд будаг найрамдаад чинь гайхалтай сайхан эко гаралтай будаг гарчээ. Ингэж анх үсчин хүнээс үүссэн түүх тийм алдартай брэнд юм байна. За, энэ брэнд бол бусад брэнд шиг өөрийгөө рекламдаж одоо айхтар маркетингд хөрөнгө оруулалт хийдэггүй. Зөвхөн энэ брендийг одоо сайн юм одоо хийхээ хүсдэг үсчид өөрсдөө олж үзэхээр давуу талтай юм билээ. Тэгээд энэ бүтээгдэхүүнийг бид нар бүтэн жилийн турш эко салон дээр хэрэглээд одоо тэр сэтгэл ханамжийг мэдрээд үйлчлүүлэгчдийн хэрхэн гоё эрүүл болж байгааг хараад албан ёсоор 9 сараар ингээд орж эхэлсэн юм аа. Тэгээд энэ оны 1 сараас эхлүүлээд салонуудаар нийлүүлэгдсэн байгаа. За, энэ дунд бас манай хэрэглэгч аль хэдийн болсон салоны эздүүд бас сууж байгаа. Тэгээд энэ будаг, энэ ус арчилгаа хэрхэн сайхан одоо өөрчлөлтийг авчирч бидний хэрэглэгчийн хүсэж байгаа үр дүн хэр одоо богино хугацаанд гайхалтай болохыг харах л үлдлээ. Ингээд өөрсдөндөө цаг гаргасан үсчиддээ бүгдэнд нь маш их баярлалаа. Баярлалаа. Бид бүхний үйл ажиллагааг хамгийн нийлүүлсэн Эко Бьюти салон болон Таха Монголын компани захирал Оюунжаргал хамтдаа манай баяр хүргэцгээе. Мөн та бүхнийхээ өмнө Испанийн Таха компани борлуулалтын менежер хамтдаа Изабел Легас таны илүү байдлаар хэлтэйгээр өргөн зорж байна.